Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хууль, хувь хүний орлогын албан татварын тухай хууль, нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хууль гэдэг энэ татварын багц хууль төсөл өнөөдөр ингээд хэлэлцэж байна. Ерөнхий сайд маань ер нь энэ танхимд байгаа нэг хэдхэн гишүүддээ орж ирээд асуултанд хариулсан бол их сайн байх байлаа. За, энэ засгийн газар тэгээд энэ сайдуудын сүүлийн үед ингээ хараад байхаар ер нь бол тийм нэг ажилд хандж байгаа хандлага, асуултанд хариулж байгаа байдал энэ тэр нь бол өмнөх засгийн газрынхаа гишүүдээс, кабинетийн гишүүдээс нэлээд тийм нэг доогуур нэг тийм саармаг болцсон ийм байдал одоо ажиглагдаж байгаа юм. Тэгээд энэ учралт сайдын засгийн газар энэ манай улсад ажил хөдөлмөр эрхэлж байгаа цалинтай орлоготой юм шиг мөртлөө өнөөдөр зээлээс зээлд татварын өрөнд баригдсан энэ бүсээ чангалаад өлмөн зэлмэн амьдраад байгаа энэ 1.3 сая иргэдээ ядуу гэж ер нь тооцож үзэж мэдрэх ийм чадвар, ойлгох чадвар байгаа юм болов уу? Дундаж давхрын яг энэ 1.3 сая иргэн чинь Монгол улсын эдийн засгийг бүрдүүлээд татварын энэ олон олон дарамтуудыг даваад ачааг нуруундаа үүрээд ингээд гадаа сууж байгаа шүү дээ. Өнөөдрийн оруулж ирж байгаа энэ татварын багц хууль яг үнэндээ бол дундаж давхаргыг тэлнэ. Энэ орлогын тэгш бус байдлыг бууруулна. Иргэдийн бодит орлогыг нэмэгдүүлнэ гэж яриад байгаа. Тэгээ хөдөлмөр эрхэлж байгаа иргэдээ дэмжинэ гэж энэ нэг юм аргацаасан, хуурсан ийм юу л одоо хэлээд байна л даа. Яг үнэндээ төрийн олон төрлийн энэ өндөр татвар хураамж, нийгмийн даатгалын шимтгэлийн үр дагаврын л одоо муу үр дагаврын л одоо өнөөдөр жишээ л энэ байгаа юм. Тэгээд нийгмийн даатгалын шимтгэлд 11.5%. Хувь хүний орлогын албан татварт 10-аас 20%. Нийслэл хотын албан татварт 2%. Үл хөдлөх эд хөрөнгөнд цалин хөлсөн орлогынхаа үндсэн 50%-ийг ингээд талын төрд өгчөөд байна шүү дээ. Тэгээ юугаар нь амьдруулж, яаж амьдруулах гээд байгаа юм бэ? Бараг энэ ажилтай байна гэдэг ер нь ялтай байгаа энэ 1.3 сая. Энэ 2022 оны статистик тоо шүү. Өнөөдөр 2026 онд яг хэд болсныг одоо энэ юу сайд нар юу хариулаад өгөөрэй. За, тэгээд хувь хүн энэ засгийн газраас оруулж ирж байгаа хувь хүний орлогын албан татварын энэ хууль бол өнөөдөр энэ төсөл 790 мянга 92 мянган төгрөгийн орлогоос тэг хувь гэж тооцоод 2 сая төгрөгийн орлогоос 1% гэж тооцож байгаа чинь бүр үнэхээрийн том зөрүү. Энийг хүлээн зөвшөөрөх үү? 800 мянган төгрөгийн орлоготой өнөөдөр яг хэдэн иргэн өнөөдөр манай улсад байна вэ? Энийг нь хэлээд өгөөч. Өнөөдөр 800 мянган төгрөгийн цалин аваад ажиллах тийм ажиллах хүчин сонирхолтой иргэд ер нь хэд байгаа юм бэ? Одоо дундаж цалин 2.2-оос 2.5 сая гэж тооцох юм бол энэ яг сегмент энэ давхаргын дундаж давхаргын иргэдийнх нь энэ орлогыг нэмэгдүүлэх, энэ татварыг бодитоор хөнгөлөх энэ бодлого энэ татварын багц хуулинд өнөөдөр орж ирсэнгүй. Яг дэмжиж ажиллах, энэ татварыг бодитоор хөнгөлөх, орлогыг нэмэгдүүлэх энэ дундаж давхарга чинь өнөөдөр хүлээлттэй нийгэм бүр захиалгатай энэ хууль орж ирчээд байна шүү дээ. Энийгээ бүгдээрээ сууж байгаад хэлэлцчихдэггүй юм уу? Ерөнхий сайд нь орж ирээд энэ асуудалд нухацтай хандаад дараагийн чуулган дээр хэлэлцэх хэсэг дээр дахиж санал аваад энийг нэг өнөөдөр засгийн газар. За, Батчимэг гишүүний асуултанд хариулъя. Энэ иргэд аж ахуйн нэгжээ дэмжихгүй гэж дэмжиж байгаа. Дэмжих гээд энэ хуулийг одоо засгийн газраар өргөн барьж оруулж ирсэн. Би танд нэг тоо хэлээд өгье. Энэ ер нь яагаад оруулж ирсэн юм бэ гэхээр өнөөдөр бид нар засгийн газрын энэ татварын хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл баримтлал бол иргэн өрхийн орлогыг хамгаалах, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, бизнес эрхлэгчдэд үйл ажиллагаагаа өргөжүүлэх нөхцөлийг бүрдүүлэхээс гадна олон улсын нөхцөл байдлаас одоо уялдуулаад богино хугацаанд эдийн засагт үзүүлэх тэр сөрөг нөлөөллийг бууруулах зорилгоор л энэ хуулийг оруулж ирсэн байна. За, энэ хуулийн <coughs> баталснараа бол иргэн аж ахуйн нэгжид нийтдээ 2.2 их 80 төгрөгийн татварын ачааллаар бууруулахаар тооцсон байна. Бүх татварынх нь ангилаар нь тооцож оруулж ирсэн байгаа. Одоо дөрвөн татварын хуульд нэмэлт өөрчлөлт оруулж байна шүү дээ. За, цалин хөдөлмөрийн хүнсний орлоготой иргэдийн 792 мянга хүртэлх орлогод ноогдох татварыг 100% хөнгөснөөр иргэдийн татварын ачааллыг дөрвөөр бууруулж байгаа. Аж ахуйн нэгжүүдийн хувьд 90% хөнгөлөлтийн босгыг 2.5 тэрбум болгон нэмэгдүүлснээр нийт аж ахуйн нэгжийн 94% нь 1% татварын ачаалалтай байх боломжийг бүрдүүлж өгч байгаа. 6-аас 10 тэрбумын ашигтай ажиллах юм бол 15% татвар төлдөг ногдуулах босгыг дунд нь 10, 25 гэсэн хоёр хуучин босгын дундуур шаталттай болгож оруулж ирж байгаа. За, хуулийн төслүүд батлагдах юм бол богино хугацаанд буюу 27-оос 28 оны эдийн засагт өсөлт нэг 0.7-оор нэмэгдэх юм байна. Өрхийн орлого нэг 3.2-оор өснө гэсэн тооцоолыг бид нар хийж үзсэн. Энэ бол одоо энэ татварын хөнгөлөлтийг үзүүлснээр ачааллыг бууруулснаар иргэд аж ахуйн нэгж дээр гарч ирэх ачаалал нь ийм хэлбэрээр бууж эдийн засагт өсөлт ийм болох нь гэдэг тооцоолыг бид нар гаргаж ирсэн байна. Тийм учраас энэнийг богино хугацаанд засгийн газар энэ бол татварын Батчимэг гишүүн багц хуулийн өөрчлөлт биш шүү. Шинэчлэлт биш. Татварын нэмэлт хуулиуд, нэмэлт өөрчлөлтүүд. Бид нар засгийн газар багц хуулийн өөрчлөлтийг хичээсэндээ татаж аваад богино хугацаанд эдийн засаг иргэдэд аж ахуйн нэгжид өөрчлөлт үзүүлэх тэр заалтуудаар нэмэлт өөрчлөлт болгож оруулж ирж байгаа. А татварын багц хуулиа бид нар хэлэлцүүлгийн түвшинд гарсан бүх асуудлаар нь суурьаар нь реформ болгож оруулж ирнэ. Мэнцайхан сайд ойлгож байгаа. Гэхдээ энэ оруулж ирж байгаа хуулийн төсөл чинь үнэхээр татварын шинэчлэл реформ яг болж чадж байгаа юм уу? Би тэгж харахгүй юм л даа. Лозунгийн чанартай энэ нэг тэрийг нэмэгдүүлнэ, энийг бууруулна, тэ? Дундаж давхрыг нэмэгдүүлнэ энэ тэр гээд ингээ яриад байгаа мөртлөө яг амьдрал дээр бодит байдал дээр энэ чинь ерөөсөө үг хэл энэ үйлдэл чинь нэгдэхгүй байгаа юм. Яагаад би засгийн газрыг өнөөдөр яг энэ хуулийн шинэчлэл нэмэлт өөрчлөлт энэ хуулиудад оруулахдаа зоригтой нэг дорвитой алхам хийж чадахгүй байгаа юм бэ гэж би асууад байна шүү дээ. Өнөөдрийн оруулж ирж байгаа энэ хуулийн төслүүд энэ нэмэлт өөрчлөлтийг харахаар хуулинд оруулж ирсэн нэмэлт өөрчлөлтийг харахаар ерөөсөө огтоосоо иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх татварын хөнгөлөлт болж харагдахгүй шүү дээ. 79,200. За, би түрүүн бас хэлсэн. Энэ татварын нэмэлт өөрчлөлтүүдийг баталснаар 2.2 их наядын татварын ачааллыг бууруулна. Иргэдийн орлого дээр их хөдөлмөр эрхэлж байгаа иргэдэд дэмжье гэж байна. Нийтдээ өнгөрсөн оны юугаар 1 сая 22 мянган иргэн тайлагнасан байна. Хөдөлмөр эрхэлж байна. Энэ иргэдийн гар дээр жилдээ 950 мянга буюу нийтдээ 840 тэрбум төгрөгийг үлдээе орлого болгож. Татварын ачааллаас бууруулж. За, та түрүү асуусан 792 мянгаас доош хичнээн одоо орлоготой хэдэн иргэн байна гэж 330 мянган иргэн байна. Тэр бид нар бодитой гарч ирж байгаа тооцооллоо ярихгүйгээр бид нар одоо сайхан харагдахгүй муухай харагдаад байна гэдэг өнцгөөр ярьж болохгүй байх л даа. Энэ татварын хуулийг баталсандаа залгуулаад бид нар бизнесийн эрх чөлөөний хуулийг засгийн газар яаралтай оруулж ирнэ. Ирэх 7 хоногт хэлэлцээд. Энүүгээр бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд болон эдийн үйл ажиллагаа явуулахад иргэд аж ахуйн нэгжүүдэд саад болоод байгаа тэр бүх зүйлийг чөлөөлье гэж. 200 орчим хуулийг бид нар энэ тусгай зөвшөөрөл олгодог байдал, за газартай холбоотой асуудал гээд бүх асуудлыг бид нар энэ хуулиараа дагалдуулаад энэ дараагийн засгийн газрын хуралдаанаар хэлэлцээд яаралтай өргөн барина. Тэгээ бид нар бизнес эдийн засаг руу чиглэсэн энэ аж ахуйн нэгжүүд иргэдийнхээ хөдөлмөр эрхлэх боломжийн дэмжсэн энэ бодлогуудыг шатраатай оруулж ирнэ. Энэ татварын хуулийн араас залгаад бизнесийн эрх чөлөөний хууль орж ирнэ.